Сайн мэдсэн хэрхэн мэдвэжтэй медаль төрөгцөн волейбол сургалтын төв маань жидлүүстэй хамтран үргэлдэг волейболын цорол хичээлүүдээр та бүхэнд хөрөхөд бэлэн боллоо. За энэ удаагийн дугаараар бид бүхэн сонирхолтой хичээл буюу клубын тамирчин буюу одоо мэрэгжлийн төвшөнд хэрхэн одоо тоглож сурах вэ? Мөн одоо энэ төвшөнд одоо яаж бэлтгэдэх вэ гэсэн юм одоо зөвлөгөөнүүдийг бол бас бидэнд удаа дараагаар асуултаар бол ирж байгаа. За энэ бүхэн та бүхэнд бол хариулт өгё гэж бодлоо. За яаж клубын тамирчин болох вэ гэдэг ийм одоо нийт болол сонирхтын дунд бол өнөөдөр маш их асуултын хэвэр үлдсэн байгаа. За энэ бүгдийг одоо манай сургалтын төвөөс та бүхэн зөвлөгөө өгөхөд өөрийнхөө одоо жишээн дээр мөн одоо тамирчдын жишээн дээр мөн одоо амжилттай тоглож яваа мөн амжилттай одоо сайн тоглогч мөртлөө клубуд орч чадахгүй яваа ийм тоглогч нарт зориулсан мөн доороос нь гарч иж байгаа шинэ залуу тоглогч болон ирээдүйн одоо Монголын шигшээвагийн тамирчин болох мөрөөдөлтөд хүүхэд залуучуудаа бас жижигхэн бяцхан зөвлөгөө өгье гэж бодож байна. За, клубын тамирчин болно гэдэг маань бол яг одоо тоглож явж байгаа шууд клубын тамирчин болохыг бол одоо клубын тамирчин боллоо гэж одоо хэлэхэд бас хэцүү байдаг. Клубуд илсэн ч гэсэн одоо клубын хэмжээний тоглогч байна гэдэг маань бол өөрөө бас нэн чухал зүйл байдаг. Клубын тамирчин боллоо гэдэг одоо клубын логотой клубуудын тэмцээн оролдоонд оролцох юм эрхээ авлаач гэсэн клубын хэмжээнд тоглох ур чадвар, сэтгэл зүйн бэлтгэл, бие балдар, за тэгээ тоглолтын карьерийн төвшин, өөрийнхөө одоо ур чадварыг одоо клубын тамирчдын зэрэгэлтэд тэр дотроос өсөлт гаргаж чадчих байгаа юм тоглолчдыг бол клубын зэрэгтэй буюу мэрэгжлийн тоглолчд нэрлж болно. За клубын тоглолч дотроосоо одоо Монгол улсын шигшээвгийн тамирчд бүрдүүлэх юм одоо ер нь бол зохицуулттай байдаг а Монгол улсад бол За энэ клубын тамирчин болж байгаа хүүхдүүд одоо энэ тоглож байгаа тамирчид бол бүгдээрээ бас одоо аймаг орон нутгийн сундаа анх одоо хинэгний одоо сайхан тоглож байгааг хараад бас волейбол спорт дуртай болсон байх гэж хардаг. За энийг тоглолт үзэж байхдаа манай тоглогчд маань бол ерөөхдөө тоглолтын гоё уран давтлагыг л хараад байдаг. За мөн багш дасгалжуулагч нь бол их зөвлөгөө өгдөг. Тэр дасгалжуулагчийн өгж байгаа зөвлөгөөг одоо хайхрамжгүй эсвэл дутуу сонсох эсвэл өөрийнх нь хүсэл мөрөөдлөөрөө л одоо волейболыг тоглож ингэж явсаар хагаад яг өнөөдрийн одоо мэрэгжлийн төвшөнд явах яг юм түүхэн замлынхан гарааг бол бид хаана алдчих байдгүй гэвэл бид анх суралцж байхдаа анх мөрөөдлөө бий болж байхдаа алдчих байдаг юм аа. За бидний мөрөөдөлж бас жоохон бодиттой байх хэрэгтэй. За мөрөөдөл гэдэг бол өөрийгөө одоо шигшээвгийн тэмцээнд оролцож байна. Шигшээвгийн тэмцээнийхээ төрийн дуулал маань одоо ихшилж байгаагаар төсөөл хүртлээ хараад тэр одоо олон улсын олон орнуудыг бол хожиж байгаагаар төсөөлөх хэрэгтэй гэж би бол миний хувьд зөвлөх байна. За энэнийхээ дараалал доошоогоо бол зорилгоудаа тодорхойлж жижиг жидэг одоо үүргүүдийг хийх хэрэгтэй. За жижиг үүргүүд маань гэдэг бол анхны шатны техникээс ахуулаа тамирчны мэдлэгтэй хүртэл холбоотой. За мэдлэг маань өөрөө мэдлэг техник хоёроо хослуулан одоо ур чадвараа сайжруулах. За ур чадвар сайжирсан тохиолдолд тэдгээрийн өрсөлдөх одоо моментууд тэр тухайн агшиныг одоо тухайн одоо нөхцөл байдлаас өөрөө болон багийнхаа одоо амжилтыг ахиулж чадах ийм тоглогчийг бол бэлтгэхэд бол хамгийн анхны хамгийн бүр нэг номерын шаардлага бол анх сурахтаа зөв сурах юм байнамаа. За манай багш дасгалжуулагчд маань бол волейболын спортоо шинэ гайхамшигтай бүр одоогор бол шинэ төвшөлтөд бүр маш одоо онцгой энийг сурах хэрэгтэй гэсэн шинэ нээлт бол одоохондоо бол гараагүй байгаа. Багш дасгалжуулагч болгоны хэлж байгаа зөвлөгөө бол бүгд волейболын одоо амжилттай тоглоход чиглэсэн зөвлөгөөнүүдийг багш дасгалжуулагчд өгдөг бол тамирчид зөвхөн тоглохыг мөн лаг зогхыг бодоод багшийн өгсөн маш чухал чухал энэ хамгийн чухал шүү гэдэг зөвлөлүүдийг одоо та бүхний энэ нөтрөлийг үзэж байгаа үзэгч та бүхний яг чихэнд одоо багшийн хэлж байгаа энэ чухал шүү гэдэг зөвлөлүүд бол одоо л эргэн санагдах байх гэж бодож байна. Багш дасгалжуулагч өхөн та бүгдийг одоо мэрэгжлийн төвшөнд маш одоо хол одоо урт удаан маш бэртлэгэмтэлгүй шүү одоо амжилт нь үргэлж тасралтгүй тоглох юм хүсэл зоригтой та бүхэнд өөрийнхөө одоо хүч энерги өөрийн туршлага өөрийнхөө одоо үзсэн харсан бүх одоо мэдлэгээ та бүхэнд зориулж байгаа гэдгийг бас энэ ташрам дурдмаар байна. За багш дасгалжуулагчийн арга байрлал багш дасгалжуулагчийн зөвлөгөө яаж хэрхэн хүүхдүүдэд хүрж байгаа за тухайн орчин байдал мөн одоо дээрэс нь бэлтгэлийн ачаалал бэлтгэлийн одоо хугацаа цаг бэлтгэлийн төлөвлөгөө бэлтгэлийн систем гэсэн ийм олон зүйлүүдээс тухайн тамирчны одоо клубын зэрэглэлд хүрэх ажлууд бол тодорхойгоор ил явагдаж байгаа юм а. За дасгалжуулагчаас гадна тамирчин хүн өөрөө
одоо дасгалжуулагчид өөрийнхөө одоо бие биелдээр өөрийн сэтгэхүй оюун ухаан өөрийнхөө сонсож байгаа бүх зүйлүүдээ багшийн яриан дээр төвлөрүүлж болов их сурах хэрэгтэй. За энэ маань эргээгээд одоо клубын зэрэгтээ очиход бол та бүхний энэ анхааралтай сурсан, энэ анхааралтай сонсож байсан зүйлүүд дараа нь одоо том болоод бие биелдрийн хувьд ерөөхөө хөгжөөд ирэхэд бол багшийнхаа заасан зөвлөгөө, багшийн заасан одоо гол одоо тоглолтын схемүүдийг бол та нар барьж явах юм бол клубын тамирчин болоход бол бараг 70-80% нь хийж байна гэсэн. Тэгэхээр миний хэлж байгаа зүйл бол клубын тамирчин болно гэдэг бол анхлаад эхлээд зөв сурах хэрэгтэй гэсэн үг. За клубүүд бол одоо өнөөдрийн байдлаар бэлтгэл сургуультай хийхдээ баг тамирчдээр ямар нэгэн техник заагаад, эсвэл одоо багийн байрлал заагаад, эсвэл одоо ингэж цогцтой гараа одоо энийгээ зас одоо чиний эн чин буруу байна гэдэг ийм заах бол үндсэндээ бол клубүүд бол байдгүй. За клубүүд бол шууд одоо бэлтгэлжилт одоо бие бэлтгэр за мөн тактик боловсруулах мөн эсрэг багуудын дүн шинжилгээ хийгээд эсрэг багаа хожих одоо манай багийн байрал дээр ийм орон зай дутуу байна. Эсвэл одоо клубын тамирч дотор одоо тоглогч бүр дээр нь одоо сонгосон одоо дараа дараагийн тоглогчдыг бэлтгэж яах мөн одоо үе шаттайгаар одоо залуучууд өсвөр үе мини за дээш нь одоо клубын мэрэгжлийн тоглогч гэсэн ийм шат дараалтаар тамирчд бол ийм циклтэй явагддаг байгаа. За миний өөлийн төвшөнд бол хүүхдүүд маань бол үндсэн техник тэгээ наад захын одоо бүмэндээ хүрч шилжилтүүдээ бид нар мэддэг байх хэрэгтэй гэдэг юм аа. За өсвөр насанд яваад ирэхэд бол бай 6 гараа тоглоод ирэхэд бол байрлал, хаалтын систем, хамгаалтын систем, за мөн дээр дотлооны хувилбарууд, за холбон тоглогчийн эсрэг багийнхан хаалтыг татах уялдаа холбоос эдгээр зэрэглэлийн одоо төвчний энэ анх шатны энэ системүүдийг бол бүх багш тасалжуулагч нар хүүхдүүдэд зааж өгсөн байх хэрэгтэй гэдэг. За үүний үндсэндээр хүүхдүүд маань тэрийг хэрхэн одоо хэрэгжүүлж байгаагаас хамаарат хүүхдүүд маань хэрхэн одоо тэрийг одоо багтаа тухайн нөхцөл байдлаас гарч одоо уран чадварлагаар одоо маш сайхан тоглож байгаагаар одоо клубын дасгалжуулагч нар, клубын тоглогч нар өөртөө баг тамирчтай эсүүлж авдаг байгаа. За мөн клубүүд орох сонирхолтой эдгээр зүйлүүдээ бүгдийг мэддэг байх юм бол та бүхэн бол Монголын одоо клубүүдийн өнөөдөр Монголд бол 4-5 клубүүд байж байгаа. Энэ клубүүдэд ороход бол би нээлттэй гэж хэлмээр байна. За орохдоо одоо хамгийн гол нь би одоо чадна хэсэлүүдээ би одоо яг энэ байрлал дээр тоглодгоо. Би одоо жишээлбэл дагуулагч хамгаалагчийн байрлал дээр би 2017 2018 онд бол сашигшоог тоглосон. Энэ байрлал дээр орж ирэхдээ би товтлооны бэлтгэл биш зөвхөн одоо дагуулт, хамгаалт, пасс бэлтгэл хийх одоо энэ байрлалуудээр мэрэгших за холбон тоглогч хүм бол хаалтын дасгал, холболтын дасгал, хамгаалтын дасгал за эдгээрүүдийг бол бэлддэг, бэлдэж байдаг. За мөн довтлогч хэм бол хаалт, пасс, хамгаалт гэж одоо бүхэл зүйлүүдээр холболтоос одоо бусад зүйлүүдээр одоо нийт одоо бэлтгэлийн эзлэх хувийг хийж идэг бол за хоёрдогч бөмбөг ирж байгаа тохиолдолд довтлогч хүний давуу тал болгоод одоо өөр дээр нь одоо холбон тоглогч хамгаалаад яг одоо чухал довтлогч дээр ирэх үед холбон тоглогчийн одоо холбох одоо тийм сөөс холбогчийн үед бай сэтгхүүгээр холбоод нэг хүн удаа одоо хайх юм чанартай хайлтыг хийх эдгээр зэргүүдийг бол хийж чаддаг уран чадварлаг одоо стандартын дагуу хайдаг одоо ямар одоо тэр одоо давтлагч төр ирж яхад одоо комбинац зүгээр ерөхийн одоо тоглолтыг үргэлжлүүлэх хэмжээний ур чадвартай байх хэвээр. За мөн одоо хаалтын төвшин бол бид нар одоо 3.15-аас дээш байх хэвээр. За намхан тоглогч одоо үнэхээр давтлагч болоё гэж байгаа бол бид нар өндөр намхандаа нэг одоо чухал биш байдаг. Тэр тоглогчд маань бол одоо 3.35, 3.40-оос барьж байгаа довтлогоог бол хаах хэмжээний өндрийн одоо үсрэлттэй за эргээд буугаад буцаагаад одоо 3.15, 3.20, 3.30-аас одоо ийм өндөртөөгөөс барьж байгаа хаалтны дээгүүр хажуугаар эсвэл одоо хаалттай шилжилтэй явж байгаа довтлогоноос маш хурдтай довтлох юм потенциалтай ийм тоглогч байх юм бол өнөөдөр Монголын төвшөнд бол өндөр намын ялгааг бол нөхөд тоглоод байх боломж байна. We'll be right back.
клубүүд бол Азийн төвшөнд, олон улсын төвшөнд гараад ирэхэд бол яалтч одоо нурууны одоо хев шинжүүд мөн одоо тэр өндөр тоглогчдын одоо хөдөлгөөний эвсэл, за хөдөлгөөний одоо хос хөдөлгөөний эвсэл дээр уйлцсан бие балдар, за дээрэс нь ур чадвар одоо маш чухал зүйл бол сэтгэл зүйн бэлтгэл баг болж ажиллах гэсэн ийм олон зүйл үүдэг бол шигшээ өгөх юм бүрэлдэхүүнд бол эзэмсэн байх шаардлагатай гэдэг юм аа. Тэг мэдээж одоо хүн болгон тамирчин бас одоо шигшээ өгөх тоглохыг одоо мөрөөддгөө болиулчин гэж байхгүй. Өөрөө чадаагүй бол одоо хүүхдээ бас одоо шигшээ өгөх тамирчин болгочихын сан гэсэн олон сайхан эцэг эхчүүд, олон одоо багш дасгалжуулагч нар, олон хүүхд залуучууд бол бүгд бодож мөрөөддөг байхаа гэж би бодож байна. Тэгээд энэ клубын тамирчин гэдэг маань өөрөө бол бүх үе шат дараалтай наад захын одоо байрлалаар бөмбөггүй тоглолт гэдгийг одоо хийж чаддаг байх хэрэгтэй. За бөмбөггүй тоглолт гэдэг бол би өмнөх хичээлүүдээр бол үзэж байсан та бүхэн одоо жийл үзээр цуврал хичээлүүдийг эргээд үзээрэй. За бөмбөггүй тоглолт гэдэг маань бол зөвхөн одоо тоглогч одоо бөмбөгөнд хүрж байгаа тоглогчоос бусад тоглогч нар одоо магадлалаар тоглолдог. За магадлал гэдэг маань бол бөмбөг хаашаа ямар хурдтай хэрхэн аль бүс рүү довтлогоо явж байгаагаас хамаарат талбай дээр байгаа 12 хүн бүгд одоо бөмбөггүй тоглолт руу шилжиж байдаг. Жишээлбэл одоо 4-р бүс рүү тоглолоо гэхэд эсрэг багийн 4-р бүстэй гад тоглогч хамгаалт руу шилжих. За хамгаалт руу шилжихэд бөмбөг маань одоо түлхэцтэй эсвэл дутуу одоо комбинацийн бөмбөг байвал хаана байрлалаа эзлэх үү? За тухайн одоо сайн хэлсэн довтлогооны хувилбарууд дээр явж байхад арын тоглогч нар маань одоо ямархуу байрлалаа эзлэх үү? Наад захын одоо энэ клубүүдэд орохын тулд бол энэ эдгэрийг бол мэддэг байх шаардлагатай. За тэгснээрээ сая бол одоо бөмбөг маань одоо хүчтэй айлс довтлогоо ирж байгаа хаалт маань буруу тавигдсан тохиолдолд бол за тухайн тоглогч маань одоо мэдэрч одоо тэр бөмбөгийг хамгаалах, босож ир тоглолтонд өргөжлүүлэх ур чадварыг эзэмсэн байхад бол та ямар ч асуудал клубын тамирчин бол чадна гэж бодож байна. За эдгээр ингээд клубын тамирчин болоод ороод ирлээ гэхэд клубүүд бол нэлээд одоо та шинээр тоглож боллоо гэхэд өмнө тоглож байсан бас тантай адилхан нэлээд шинээр орж ирлээ гэхэд тэдгээртэйгээ өрсөлдөх шаардлагатай болно. За өрсөлдөөн бол баг дотороо ч явагдана, эсрэг баг дотороо ч явагдана. За баг доторх одоо клубын системийн өрсөлдөөн бол байрлал дээр эзлэх байдаг. За замины тоглогч гэж бол байдаг. Дараа дараагийн ирээдүйн тоглогчоо бэлтгэх гэсэн Ахмад Тамир туршлагатай тоглогч, за залуу тоглогч, за одоо яг ийм одоо карьер нь яг өндөр түвшинд явж байгаа урт хугацааны сүүлийн 3-4 жил бол нэлээд одоо сайн тоглох тоглогч гэж одоо дасалжуулагч нар ярьдаг. За энэ тоглогчийн 3 үеийн циклүүд байж байгаа. Энэ тоглогч та өөрийгөө хэн бэ? Одоо хідэт яваа вэ? Ямар байрал дээр яваа гэдгээ бол та бүхэн хамтаа бэлтгэл хийж явахтаа бол анзаарч мэддэг. За дасгалжуулагч хин дээр их төвлөрч, хинийг их ирээдүйдээ тоглогч, хинийг одоо хэрхэн бэлдүүл, эсвэл одоо ямар тоглогч болохыг хүсэж байгааг зөвлөгөөг сонсоод тэр тухайн тоглогч өөрийгөө бэлдэж чадах юм бол өөрийгөө тэр бэлтгэл зориулж одоо клубын тамирчин болоход бүх анхаарлаа төвлөрүүлж чадах юм бол таны одоо тоглох байр бол агттай бүх шат дараалтаагаар одоо үндсэн тоглогч болоод, за үндсэн тоглогч боллоо гэхэд дараа нь бол багаа авч явах гол төлхүү тоглогчтой нэг болно гэдэг ийм шат дараалтаа үеийг бол хүүхд залуучууд та бүхний өмнө хүлээцтэй бас хүлээж байгаа гэдгийг анхаарах хэрэгтэй. За бид нар клубын тоглогч болчиход болоо гэж боддог бол энэ манай л одоо клубуд багцсан зөндөө олон тоглогчдыг бол би мэднэ. За тэд нар манай бол клубуд орж гарах, за клубээсээ цаашлаад болцсон ч байх тохиолдлууд байдаг. За энэ маань бол яагаад гэж юм хэрэг клубуд бэлтгэлийг одоо зөвхөн ороод шууд клубын тоглогч болоод үндсэн зураг тоглочно гэж боддог. Эсвэл одоо өөрт нь хүсээгүй, өөрт нь тохирохгүй ачаалттай ийм бэлтгэлүүд яваад ирэхээр тамирчид бол бас жоохон шантрах тохиолдол, эсвэл дасгалжуулагч өөрийг нь үл тоож байгаа мэт санагдах үе бол тамирчид та бүхэнд бол гарч ирнэ. Залуу тоглогч энэ үеийг давах шаардлага байна. За энэ дээр бол наад захын одоо бөмбөгөө зөөхөс эхэлдэг тамирчин хүн бол гол давтлагч нар одоо тухайн тамирчинд бэлдээд явж явах тохиолдолд одоо үндсэн тоглогч болоогүй эсвэл та замаа байгаа тохиолдолд бол багаар ажиллах тал руу шилжих хэрэгтэй. Бөмбөг зөөх, за дээрэс нь одоо гол тоглогчийнхоо одоо ядарж байхад нь одоо массаж хийж өгөөд, сунгалт хийж өгөөд, усын зөөж өгөөд ингэж одоо багийн ив нэгдэл доороос гарч иж байгаа юм тогтолцоо бол хаа хаанаа бол бүх клубүүдэд байдаг. Энэ бол дэлхийн жишгээ. Би бол ус зөөгөөд, массаж хийгээд яв гэж байгаа юм биш. Энэ маань эргээгээд одоо багтаа уусах, нэг баг болох, за дээрэс нь баг одоо цагаа барих, мөн дээрэс нь дасгалжуулагчтайгаа зөвшилцөж
би юун дээр ажиллах ёстой, би юугаа сайжруулах ёстой гэдэг клубын зэрэглэлийн дасгалжуулагчдаас одоо зөвлөгөө авч, за би энд эдгээр зүйлүүдийг сайн хийх юм бол дасгалжуулагчийн одоо итгэлийг авч клубүүдийн одоо үндсэн тоглогч болох хэмжээний байх юм байна гэдэг ийм зүйлүүдийг бол ойлгодог байх хэрэгтэй. Энийг бас төвчээд гарддаг байх хэрэгтэй. За өсвөр үед байхдаа тоглогчтой байх нь бол клубын тоглогч болж явах нь ерх дийлэнх одоо ажлыг хийж идэг. За өсвөр үеийн тоглогч маань бол өсвөр үеийн улсын авар шалралт тэмцээн, идэрчүүдийн тэмцээн гэдэг 6 гараа тоглож байгаа тоглолтод бол одоо солилцоо, дасгалжуулагчийн заавар, одоо тухайн тоглолтын ижил төвчний тоглогчтойгоо тоглоо явж байхад бол сэтгэл зүйн бэлтгэл бол бий болж идэг. За клубын тамирчин боллоо хэр сэтгэл зүй бол маш өндөр төвчөнд бэлтгэгдсэн байдаг учраас үе тэнгийн үеийнхээ насныхаа тоглогчтой тоглоод баг багаар сэтгэл зүйн бэлтгэл, за баг багаар багийн систем, байрлалын систем, баг багаар одоо мэрэгсэн байрлал руу явж идэг учраас тамирч та бүхэн энийг орхигдуулж болохгүй. За мөн одоо өсвөр үеийн дасгалжуулагч багш нар маань ч гэсэн одоо хүүхд залуучуудтайгаа багийн хаалтын систем, намхан байлаа ч гэсэн хаалтын систем, хамгаалтын систем, за аль болох одоо зөвхөн одоо голоор довтлох биш, арийн довтлогыг хүртэл одоо хийж байгаасаа гэж одоо зөвлөж байна. За 2-ын хаалт, 3-ын хаалт, ямар тохиолдолд одоо ганцын хаалт, нэг нэгээр нь одоо довтлогч нараа хуваарлаж авах гэсэн ийм зөвлөлүүдийг бол дасжуулагч нар хүүхдүүдэд бас зааж өгөөрэй гэж би бас хүсэх байна. За клубын төвшөнд гарч ирж байгаа оюутан болоод ороод ирж байгаа хүүхд залуучууд бас маань баггүй байгаад байдаг. За эдгээр маань бол эдгээр зөвлөлүүдийг мэдж байх юм бол өөртөө ихтэйгээр клубүүдэд яваад очих хэрэгтэй. За клубүүд өнөөдөр ч одоо 5-6 клуб байж байгаа. За өнөөдөр 7 дахь клуб маань бас одоо явагдаж байгаа. Одоогийн байдлаар бол 6 клуб байж байгаа. Өндөр зэрэглэлтэй явж байгаа, тогтмол явж байгаа 4 клуб байж байгаа. За өсвөр үеийн одоо шигшээ явагын тэмцээн, өсвөр үеийн улсын авар шалралцах тэмцээнүүдээс клубын дасгалжуулагчд бол та бүхнийг харж байгаа. Тийм учраас одоо багийн зохион байгуулалт бүр наад захын одоо баг дотроо тоглож байгаа уур амьсгалыг хүртэл дасгалжуулагч одоо өөрийнхөө цөлд тойчилж авсан хүүхдтэй бол маш ажигладаг. За тэр хүүхдт маань бол өөрөө талбай дээр хэрхэн бие авч явж байна, замын сууж байхдаа хүртэл одоо багаа хэр дэмжиж байна, багтаа хэр уусах байна гэдгээс л хамаардаг. За нэгэн уур чадвартай тоглогч байлаа гэдэг характер муутай байх юм бол тэр бол клубын тоглогч болоод удахгүй эсвэл одоо замын цусаар байгаад эсвэл одоо баг хийж явсаар байгаад гэдэг альч биш одоо өөрийн тамирчны карьерийн амжилт бол бас сөргөөр нөлөөлөх хандлагатай байдаг. Тэгэхээр тамирчид маань бол зөвхөн эдгээр зүйлүүдийг мэддэг байлаа гэд баг тоторох энэ багийн ажиллагааны тал дээр бас суралцах хэрэгтэй. За баг тамирчдын одоо уусалт бол одоо баг тамирчид бэлтгэл цагаа барих, за мөн дээрэс нь хамт олонтойгоо уусч хамт олонтойгоо бэлтгэлийн цагийг их өнгөрөөх, баг тамирчдынхаа одоо үгийг сонсох, за мөн дээрэс нь тоглолтын явцад одоо байрлаж байгаа тохиолдолд бол эрт усах, жижиг гарах, тэгэл одоо бөмбөг зөөх, багаар ажиллах олон энэ ажлууд дээр бол ажиглаж идэх дасгалжуулагч. За энэ бол одоо маш сайхан зөв төлөвшсөн. За багш нь хэн байсан гэж эхэлдэг. Багшийнхаа нэр, нутгийнхаа нэр, тэр болгоны зүйлүүдээр хувь тамирчин өөрийн одоо характер, тамирчин үний ёс суртахуун, тамирчин үний талбай дээр бие авч явах соёл гэж байдаг. Энд бас суралцах ёстой. Тэгээ ингэж байж одоо манай Монгол улсын клубын одоо хэмжээний тоглогчдын тамирчтаас бүрдсэн хэмжээний тоглогчдын одоо тоглож байгаа процессыг одоо дараа дараагийн тоглогчид, дараа дараагийн үе үеийн тоглогчд маань үлгэр жишээ авч явдаг учраас одоогийн одоо энэ тоглож байгаа клубүүдийн тамирчдын ур чадвар, бие авч яваа байдал, за тоглолтын ирээсэгтэй буюу тоо өндөр авч яваа тохиолдолд баг тамирчид ямар одоо азартны үйлдэл гаргах, эсвэл одоо ямар одоо мундаг тийм сайхан багийн ив нэгдлийг харуулах, яг тэрнт та өөрийгөө байж чадах уу, яг тэрнт та уусч байна гэж өөрийгөө төсөөлж чадж байгаа бол та хэн байхаагаа өөрөө бол мэднэ. Тэгээ клубын тамирчдын хувьд бол маш одоо хүлээлттэй, маш төсвөр хатуудтай, маш зохион байгуулалттай байдгаа гэдгийг бол анхлан суралцж байгаа. Мөн клубын тамирчин болохыг хүсэж байгаа хүмүүс бол эдгээр зүйлүүдийг бол анхаарах хэрэгтэй байна. За тэгээ тамирчин хүн бол өөрийгөө илэрхийлэх, өөрийнхөө эмоциг ил гаргах, мөн одоо давж чадахгүй зүйлээ хамтдаа давах юм багаар ажиллах зүйлэр бол анхаарч байгаарай гэж зөвлөмөр байна. Одоо техник нь одоо ур чадвар нь жоохон тааруу, эсвэл одоо анханасаа жоохон буруу сурцсан, эсвэл одоо багийнхаа эдгээр зүйлүүдийг мэдхгүй байгаа тохиолдолд бол манай сургалтанд хандж болно. Бас мөн олон дасгалжуулагч нарт
яг одоо ярьж байгаа энэ сэдвүүдээр өөртөө тэмдэглэж бичээд яг энэ нэг зүйлийг яаж хийдгэн, энэ нэг яаж одоо ойлгох вэ, энийг заалгаж байгаа юм байна. Энийг одоо би сурмаар юм байна. Эсвэл одоо миний техник клубуд очиход юу дутуу байна вэ гэдэг зөвлөгөө авах усч бол манай сургалтын төвд юм уу эсвэл одоо надад цаг аваад уулзаж мөн одоо клубийн олон сайхан дасгалжуулагч нар байж байгаа тэдгээрээс зөвлөгөө аваад явж болно шүү. За клубийн тамирчдын зэрэглэлд одоо төвшин хүрэхгүй байгаа тохиолдлууд байдаг. За энэ бол нэгдүгээр би бэлдрийн хувьд наацхан одоо тамирчин хүний хувийн бэлтгэл байдаг. Хурд байж байна. За хаалтны шилжилт хийхэд одоо багаараа хосолж одоо хаалтыг хийж чадахгүй байх тохиолдолд байж байна. Хаалт дээр эвгүй болоод ирэхээр бас ард хамгаалтын систем маань өөрөө эргээ задардаг учраас энэ хаалтыг бол маш сайн хийж чаддаг байх хэрэгтэй. Волейбол спортын дүрмэндээ бол бүх тоглогч урдаа гарч ирж хаадаг учраас бол хаалтыг бол манай тоглогчдын маань их хайдаг. Зөвхөн би доттолгоо гээд клубуд ороод ирдэг учраас дасгалжуулагч нар цогцоор нь харж тамирчныг сонгодог юм аа. За ингээд хаалтнаас асуудал байж байна. За мөн одоо эвгүй ирсэн бөмбөгийг за гуравдагч бөмбөг доттолгооны явцад одоо доттолгчийн ур чадар хүрэхгүй эсвэл одоо маш сайхан хүчтэй цогтөгч гэсэн хаалтнаас зайлуулаад эсвэл одоо хаалтны хажуугаар гартаа өлтөө нь одоо бүгднтэй нь ингээд сайхан ажиллуулад ур чадвар гаргаж цохиж чадахгүй байгаа бол таны техник юун дээрээ алдаа байгаад ямар үед одоо хүчээ сулруулж ямар үед хурдаа өгч ямар үед одоо агаар дээр тогтож ямар бөмбөгийг яаж цохих вэ гэсэн ийм зүйлүүдийг мэдэхгүй байгаа бол одоо та бүхэнд бас клубуд орох шалт орохгүй байх шалтгаан бас болж байна гэсэн үг. Эдгээрээ бас та мар хүн зөвлөгөө авч болно. За мэдээж одоо манай Монголын тоглогч нар Азийн хэмжээнд бол ерөөхдөө Азиуд маань бол намхан байдаг. За намхан тоглогч одоо ямар ямар одоо техникүүдийг эзэмссэн байх, ямар ямар одоо ур чадрыг эзэмссэн байх, одоо ямар сэтгэл зүйн бэлтгэлтэй байх, өөрийгөө яг одоо ямар үүрэг өрөөл төр тоглож чадна гэдгийг тэр үүрэгт өрөөл төрөл бэлтгэхгүй бол зөвхөн одоо намхан тоглогч үнэхээр мэрэгжлийн тамирчин болый гэсэн мөртлөө дотлол яваад байх. Эсвэл одоо хаалт хийгээл урд намар дотлоод байх юм бол таавал цаг алдаж байна гэсэн. Мэрэгжлийн тамирчин болёо гэх юм бол байрлал болгон дээр мэрэгших хэрэгтэй. Зөвхөн давуулагч болоход зөвхөн клубийн тамирчин болох шаард одоо боломж та бүхэнд бол байна. Өнөөдөр одоо 3-4 давуултыг маш өндөр зэрэглэлийн мэрэгжлийн тоглогч хийх та бол талбай дотор орж ирээд маш сайн давуулах юм бол та одоо давуултаараа 4-5 оноо, 7-8 оноо авах танд бол боломж байж байгаа. Та зөвхөн довтлох, хаах, хамгаалахсан олон ийм байрлуудыг сурхаас илүүд ганцхан байрал дээр төгс 100% эзэмшиж өгч чадах юм бол та одоо манай энэ клубүүдэд бол ийм орон зай бол бүгдээрэнд нь байгаа шүү. Тэгээ та бүхэн бас өөртөө хичээгээд өөртөө хувийн бэлтгэлийг бэлдээд хувийнхаа өөрийн техникийг одоо яг стандарт нийцүүлсэн ийм ур чадрыг бол сурах боломж байгаа. Хамгийн гол нь би та бүхнийг бас энэ клубүүдэд ороход зөвлөгөө их дутагдж байгаа хаа гэж би бодож байна. Тэгээд зөвлөгөөгөө бас та бүхэн маш олон дасгалжуулагч нар байж байгаа. Тэдгээрээс авахд бол манай дасгалжуулагч харамгүй зөвлөгөө өгөх хаа гэж бодож байна. Хамгийн чухал зүйл нь зөвлөгөө аваад та бүхэн мань өөртөө эргээгээд хичээх хэрэгтэй. Хичээхдээ шантрахгүй байх хэрэгтэй. Шантрахын тулд шантрахгүй тулд бэлтгэлийн төлөвлөгөөгөө бэлтгэлийн цагаа бүгдийг нь хуваарлаж төлөвлөж одоо хамгийн чухлаасаа эхлээд хамгийн түрүүнд одоо эхэлж бэлтгэлээ хэрэгтэй. За бэлтгэлийн төлөвлөгөө гаргахтаа хувь тамирчин болвол наазахын одоо өөрийгөө бол тогтмол одоо өвдөг таталтай өсрэлтийг 40 удаа ямар ч асуудалгүй хийдэг болсон байх. Жишээлбэл одоо волейболын довтлогч болоё гэх юм бол одоо волейболын сагсан бөмбөгийн одоо кольцон дээрээс одоо хоёр гараараа чөлөөтэй хангалттай хүрдэг байх. За тэгээд доороосоо одоо самбарын одоо сагсан бөмбөгийн самбараар жишээ авлаа гэхдээ хоёр гарын алга бол чөлөөтэй тохоогоор хүрдэг байх. Эсвэл алгаараа хүрдэг байх. Нэгээс одоо 20 удаа өсөрөхөд 20-нд нь алгаараа чөлөөтэй буугаад шууд тесрэлтэд хүрдэг байх. За хамгаалалтаараа их юм бол пасыг бол одоо 50 удаа ямар ч асуудалгүй өгчдөг байх. Хүчтэй бөмбөг, удаан бөмбөг, хоошоо, баруун зүүн эдгээр зүйлүүдийг бол та бүхэн өөртөө бэлдээд клубуд шалгуулаад шалгуулсны дараа тэнцлэе гэж бодох та бүхний одоо дараагийн шалгуур бол тоглолтонд оруулна. За тоглолтонд оруулж байхдаа бэлтгэлийн ачааллыг бол ямар ч асуудалгүй даадаг байх хэрэгтэй. Амьсгал задарсан байх хэрэгтэй. Ямар нэгэн бэртэлгүй байх хэрэгтэй. За тэгээд дараа нь тоглолт хэлэхэд бол та бүхний араас тоглолтын сэтгэл зүй, багтаага хэр нийлж тоглож байгаа, тухайн нөхцөл байдалд өөрийгөө хэрхэн авч гарч байгааг бол харнаа. За ингээд дасгалжуулагч та бүхэнтэй бол заахад бол клубуд бол амжилт гарах хөвгт байна гэж хараа та бүхэнтэй бол ажиллахад бол нэлээд бэлэн байх болно. Тэгээ тамирчин хүн бол өөрийгөө ялан дийлэх
хэрэгтэй. За та нарын өрсөлдөгч бол та нар өөртөө гэдгийг сайн бодорой. За энэ удаагийн дугаараараа бид бүхэн хэрхэн клубын тамирчин болох вэ? Клубын тамирчин болохын тулд ямар шаардлагыг хангасан байх ёстой вэ гэдэг талаар зөвлөгөө өглөө. Бидэнтэй хамт байсан та бүхэнд баярлалаа.